Бөдөөс өмнөх хуралдаан дээр ярьж ирсэн зүйлээ үргэлжлүүлээд ярья. Ер нь бол Баярмаа гишүүний энэ хяналтын хороо байгууллагатай холбогдуулаад урьдчилаад одоо би мэдээлэл өгөх нь зүйтэй гэж үзэж энэ тайлбаруудыг хийж байгаа. Бидний хийсэн харвийн хийсэн гэрээгээр бол энэ хил холболтын төмөр зам болон нүүрсний экспорт, нүүрсийг одоо олборлох гэдэг энэ гурван зүйл бол хоорондоо салшгүй холбоотой. Тэгээ манай одоо зарим гишүүд бол ингээд хил холболт бол одоо хийх нь зөв, гэхдээ нүүрсний экспорт бол одоо ийм байна энэ тэр гээд ярьж байгаа юм. Зөвхөн энийг бол үгүйсгэх юм байхгүй. Гэхдээ зарим одоо гишүүдийн одоо буруу мэдээллээс болоод нүүрсийг одоо их бага үнээр аваад бид их бага үнээр зараад байгаа юм шиг ийм нийгэмд ойлголт төрүүлж байгаа. Өмнө нь бол олон одоо Хятадын төрийн өмчтэй хэд хэдэн компани одоо Chalco, одоо Jayoo, тэгээд л одоо хувийн компаниудаас Ecom энэ тэр гээд олон компаниуд энэ одоо нүүрсний гэрээгээр одоо Эрдэнэс таван толгойгоос нүүрс авч ирсэн. Тэгээ урд одоо China Energy-тэй хийх одоо анхны гэрээний үед яригдаж зүйл юу гэхлээр зэрэг бид бол энэ манай энэ төрийн өмчт болон энэ Хятадын одоо хувийн компаниуд авж байгаа энэ хөнгөлөлттэй үнээр л одоо нүүрсийг чинь авъя. Тэгээд энэ хил холболтын асуудлаа ярья. Дээр нь бол бид нар бол 10 жилийн одоо 10-аас 16 жилийн хугацаанд одоо урдаасаа барьж ирсэн энэ төмөр замын маш их одоо алдагдлаа бол та нараас нэхэмжлэхгүй гэдэг ийм бас болзол тавьж иж энэ гэрээ бас хийгдсэн. Бид бол зүгээр суугаагүй, хоёр талаасаа бас аль алиндаа бас нэлээдгүй одоо болзол тавьж харилцсан, одоо ярилцаж тэр битгий л одоо энэ гэрээ бол 3 жилийн хугацаанд 55 удаа уулзсан байдаг. Миний би бол одоо 56 дахь уулзалтнаас одоо орсон. Тэгээ энэ гэрээг анх одоо ажлын хэсэг байгуулагдаад яхад Эрдэс баялагын сайд Туваан ахлаад миний би одоо ажлын хэсгийн дэд даргаар засгийн газрын хурлаар томилогдоод тэгээ ингээ ажилласан хүний хувьд өнөөдөр бас ингээд энэ засагт одоо ажиллаж тэгээ энийг одоо үргэлжлүүлээ цаашаа хийж байгаа хүний хувьд бол хамгийн сайн мэдээлэлтэй. Тэгээд энэ бол хоёр засгийн газрын хооронд хийсэн гэрээний асуудал аа. Тэрнээс аль нэг компанитай хийж байгаа гэрээ биш шүү гэдгийг бас энэ дашрамд хэлье. Тэгээд цаашаа бол боомтууд холбогдох асуудал бол энэ одоо түрүүний нүүрсний миний хэлдэг нүүрсний экспорт болон одоо олборлолтыг нэмэгдүүлэх энэ хоёр гэрээтэйгээ салшгүй холбогдолтой. Тэгээд сүүлийн үед одоо сошиал янз бүрийн.